Бид хуулийн хүрээнд, үндсэн хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа арга зүй. Гэхдээ ийм зорилго буруу улсуудын албан тушаалын төлөө ус хонзонгийн сэдэлтэй, тэгээ буруу аргаар, хууль бус аргаар, үндсэн хуулийн бус аргаар төрийн эрхийг авах гэсэн ийм хууль бус үйл ажиллагаа даамжирсан. Харамсалтай нь энэ үйл ажиллагаанд манай зарим нэг сайд нар оролцож гар үсгийг зурж уриалж гишүүдийг дарамталж ажилласан. Тийм учраас одоо би шадар сайд, Амарсайхан сайдыг бас ажлаас чөлөөлж байгаагаа өнөөдөр мэдэгдэж байна. Ерөнхий сайдын бүрэн эрхийн хүрээнд шатахууны хомсдлыг бид нар шийдвэрлэчхээд байхад шатахууны хомсдолтой гэж нийгмийг өдөөс түлхэрж байгаа юм шиг юм ярианууд арай гэж бид нар одоо өдөржин шинж ажиллаж иж шатахууны хомсдол бол өнөөдөр бол бүрэн шийдвэрлэгдлээ. Ийм танхимаасаа зөрсөн байр суурь зарчмуудыг хүртэл илэрхийлж байгаа явдал бол бас үнэнийг хэлэхэд бидний байрлуулсан хариуцлагатай ингээд нийцэхгүй байна. Тийм учраас ингээд өчигдөр үндсэндээ оройд шийдвэр гаргаад бичгүүдээ ингээд явуулаад чөлөөлөх болсныг хамт олонныхаа өмнө тэд ярьж байна. Тэнд одоо тэгээд цаашдын ажил амжилт хүсье. За, энэ хэлцэх асуулт оръё. Улсын хурлын гишүүн Улаанбаатарын санаачлан боловсруулсан.